Улсын хурлын дараа ирэх юм биш үү те. Эдийн засгийн байнгын хорооны 2020 оны 11-р сарын 4-ний өдрийн хуралдаанаар Монгол Улсын засгийн газраас 2020 оны 1-р сарын 22-ны өдөр улсын хуралд өргөн мэдүүлсэн хот байгуулалтын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг хилцүүлгийг хийлээ. Төсөл санаачлагч нь иргэдийг эрүүл, аюулгүй таатай орчинд амьдрахад чиглэсэн хот байгууллалт газрын харилцааны бодлого, зохицуулалтын нийгмил байдлыг хангах, эрх зүйн орчныг шинжлэн бүрдүүлэх, хот байгуулалтын үйл ажиллагаанд оролцогч, хэрэгжүүлэгчийн эрх, үүрэг, хот байгуулалтын мэрэгжлийн байгууллага, мэрэгжлийн ёс зүй, хариуцлагын тогтолцоог тодорхой болгож сайжруулах, хот байгуулалтын талаар төрөөс баримталж байгаа бодлогыг хэрэгжүүлэхэд чиглэгдсэн хот суурин газар болон бус нутгийн хөгжлийн төлөвлөлт хэрэгжилтийг хангахуй олон улсын жишгт нийцсэн эрх зүйн тогтвортой орчныг бүрдүүлэх, хуулийн давхардал хийдэл зөрчил арилгах, хууль хоорондын уялдаа хангах зорилгоор хуулийн төслийг боловсруулжээ. Байнгын хорооны хилцүүлгийн явцад улсын хэрлийн гишүүн Им Оюун Чимэг гэр хорооллын дэд бүтцийн асуудлыг шийдэж томоохон компаниудаар гэр хорооллын барилгыг бариулдаг болох, барилга отоолтын яам болон нийслэл хотын удирдлага хоорондын ажлын уялдааг хангаж ажиллах, хуулийн төсөлд хяналт шалгалтын асуудлыг наривчлан тусгах улсын хурлын гишүүн Жэ Батэрд нь хот байгуулалтын тухай хуулийн төслийн нэрийг хот байгуулалт төлөвлөлтийн тухай гэж өөрчлөх, хотын бүсчилсэн болон төлөвлөсөн төлөвлөгөөг хин нэгэн дураар өөрчлөлтөд байдлыг хязгаарлаж, түүнийг үргэлжлүүлэн хэрэгжүүлэх төлөвлөлтийн цохоогчийн эрхийг хадгалах, зөрчсөн этгээдэд хуулийн хариуцлага хүлээлгдэг болох, улсын хурлын гишүүн Цэ Даваасүрэн хуулийн хэрэгжилтэд анхаарах хот төлөвлөлтийн асуудлыг зөрчсөн тохиолдолд зөрчлийн тухай хуулиар хариуцлага хүлээлгдэг байдлыг өөрчилж, албан тушаалтныг ажлаас нь халах зэргээр төрийн албаны тухай болон эрүүгийн хуулийн дагуу хариуцлага хүлээлгдэг болох, улсын хурлын гишүүн Эн Ганибал дэд бүтэц дагуул хот гэх мэт тулгамдсан асуудлыг зохицуулаагүй орон нутгийн эрх мэдлийг хязгаарсан хуулийн төсөл болсон тул дэмжих боломжгүй, улсын хурлын гишүүн Жэ Ганбаатар хуульд биелэгдэх боломжтой зорилт тавиад түүнийхээ хэрэгжилтэд анхаардаг байх, олон улсын жишгээр хотыг төлөвлөж хөгжүүлэх, нэгтэй зохицуул болон бусад дэд бүтцийн асуудлыг ховийн хэмжээтэй хамтран шийддэг байх гэсэн саналуудыг гаргасан болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн. Улсын хурлын эрх мөшөөдөө хот байгуулалтын тухай хуулийн төсөл хот байгуулалтын тухай хуулийг хүчингүй болсонд тооцох тухай, газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, бүсчилсэн хөгжлийн удирдлага зохицуулалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үйлдвэрлэл технологийн паркийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шүлөт бүсийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын хилийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд нэмэлт оруулах тухай, Монгол улсын иргэнд газар өмчлүүлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хот суурин газрын дахин хөгжүүлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хот байгуулалтын тухай хуулийг дагаж мөрдөх урмын тухай хуулийн төслүүд хот байгуулалтын тухай хууль батлсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хилэлцэх хэсэг хилцүүлэг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, ажлын хэсгийг танилцуулъя.